Хоногт хэрэглэх давсны хэмжээгээ багасгах нь эрүүл мэндэд тустай. Давсныг хэтрүүлэн хэрэглэх нь таны эрүүл мэндэд олон хор уршиг авчрах болно. Таны харгалзах наснаас хамаарч хоногт хэрэглэх давсны зөвшөөрөгдөх хэмжээ болон хэтрүүлэн хэрэглэснээс эрүүл мэндэд үзүүлэх сөрөг нөлөөг хүргэж байна. Хүн болгонд өөрт нь огдох давсны зөвшөөрөгдөх дээд хэмжээ гэж байдаг байна. 6-аас 12 сартай нярай хүүхэд 1 г давс, 1-ээс 3 настай хүүхэд 2 г, 4-өөс 6 настай бол 3 г давс, 7-оос 10 настай хүүхдүүд 4 г давсыг хоногт хэрэглэх бол 10 болон 18-аас дээш насныхан 5 г давсыг хэрэглэх хэрэгтэй юм а. Хоногт хэрэглэх давсны хэмжээгээ 2.5 г хүртэл бууруулж чадвал зүрхний шигдээс, тархины цус харвалтаар өвчлөх эрсдэлийг 4 дахин бууруулж чаддаг байна. Та хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа орц найрлагыг нь шалгаж, давс хэр хэмжээтэй агуулгатай талаарх мэдээллийг үргэлж шалгаж, эрүүл мэндэдээ анхаарал тавьж байгаарай.